1925 оны улсын анхдугаар баярын наадамд 640 барилдаснаас Хэнтий аймгийн Баян-Хутга сумын ариат олноо босоо хэмээн алдаршсан самдан 15 төрүүлэн алдарт луу гүний вандан аваргыг дагаж ирэн улсдаа анх удаа зодголсон Архангай аймгийн Цахир сумын ариат Бууржамын 9 давж үзүүрлээ. Түрүүлсэн босоо самданд аварга цол, үзүүрлсэн Бууржамынд арсан цол олголоо. Нас чацуу 26 тэн 2 хүчтэн энхүү улсынхаа эрхэм цолонд хүрлээ. 1926 оны улсын их баяр наадамд 640 хүчтэн зодголсноос Бууржамын 15 анх удаа түрүүлэн 27 насандаа даян аварга цол авч түүний анд олноо Далайвангийн Төмөрдөг хэмээн алдаршсан Архангай аймгийн Тариат сумын хариат Төмөрбаатар 9 даван үзүүрлэн арслан боллоо. 1927 оны улсын баяр наадамд 960 бөх барилдаж Архангай аймгийн Цахир сумын хариат Бууржамын аварга 10 давж магнайлан ардын хувьсгалын ойн баяр наадамд анх удаа дараалан хоёр удаа түрүүлсэн амжилтаараа түүхэнд бичигдсэн билээ. Орон даяар мээтэн хэмээн алдаршсан Өвөрхангай аймгийн Цанд сумын хариат аюур 9 давж үзүүрлэн улсын заан боллоо. Үндэсний спортын гавьяат мастер Даян аварга Бууржамын 20 дугаар зууны эхний хагасын олон олон наадамд зүүнний магнайд босч байлаа. 1928 оны улсын баяр наадамд 1000 гаруй хүчтэн зодоглож, Өвөрхангай аймгийн Санд сумын хариат мээтэн аюур 10 даван түрүүлж улсын арслан цол авсан бол урд жил нь 8 давж заан болсон Завхан аймгийн Тосонцэнгэл сумын хариат цэргийн шагж 9 давж үзүүрлээ. 1929 оны улсын баяр наадамд 1000 гаруй бөх барилдаснаас 20 дугаар зуунд нэрийнхэн өмнө босоо гэсэн тодотголтой явсан гурван хүчтний нэг нь болох Архангай аймгийн Өлзий сумын хариат босоо банзар 10 давж түрүүлэн арслан болж цэргийн шагж заан 9 давж хоёр дахь удаагаа үзүүрлээ. 1930 оны улсын баяр наадамд 1000 гаруй хүчтэн зодголоход Завхан аймгийн Тосонцэнгэл сумын хариат шагж 10 давж түрүүлэн улсын арслан болж урд жилийн түрүү бөх өөлжин босоо банзар 9 даван үзүүрлээ. 1931 оны улсын баяр наадам нь ардын хувьсгалын түүхэд 10 жилийн ойтой давтснаараа онцлог боллоо. 1000 гаруй бөх барилдсан энэ наадамд корпусын командлагч цолтой цэргийн бөх одоогийн Булган аймгийн Богод сумын хариат Бэх очир 10 давж түрүүлэн арслан болж Завхан аймгийн Идэр сумын хариат урт гарт Лавга 9 давж үзүүрлэн заан цолонд хүрлээ. 1932 оны улсын баяр наадамд 1000 гаруй хүчтэн зодголсноос Төв аймгийн Дэлгэрхаан сумын хариат Можиг бүргэд хэмээх Бат очир 10 давж түрүүлэн арслан болж Архангай аймгийн Лүн сумын хариат улсын заан цагдаа содмон үзүүрлээ. 1933 оны ардын хувьсгалын баяр наадамд 880 бөх барилдаснаас Завхан аймгийн Идэр сумын хариат урт гарт Лавга 10 даван түрүүлж Сэлэнгэ аймгийн Цагааннуур сумын хариат Боохой данзан 9 давж үзүүрлээ. Энэ наадмын түрүү үзүүр хоёр бөх улсын арслан гэсэн эрхэм цолонд хүрсэн билээ. 1934 оны улсын баяр наадамд 1024 хүчтэн зодголсноос Архангай аймгийн Өлзийт сумын хариат өлдийн улаан хүзүү хэмээн алдаршсан дэлэг 10 давж түрүүлэн арслан цол авч Төв аймгийн бөх Лувсан мөрийн чимэд заан 9 давж үзүүрлээ. 20 дугаар зуунд төрсөн өлдийн хоёр дахь арслан улаан хүзүүт дэлэг нь өнөө цагийн хүчтэн Сумъяабазар гарьд сэрж бүдээ начин Сумогийн 68 дахь их аварга Давагдорж нарын наг цахан билээ. 1935 оны улсын баяр наадам 720 бөх барилдаснаас Төв аймгийн Мөнгөнмөрт сумын хариат сумынхаа нэрээр орон даяар ан дуугарсан Мөнгөнмөртийн чимэд 10 давж түрүүлэн арслан боллоо. Архангай аймгийн Цэнхэр сумын хариат шарвын гомб сүрэн 9 давж үзүүрлэн заан цолонд хүрчээ. Энэ наадмын үзүүрийн бөх нь хүмүүн бус явсан тул Монгол бөхийн дэвжээг хүндэтгэх үүднээс зургийг тавьсангүй. 1936 оны улсын баяр наадам Ардын хувьсгалын түүхэд 15 жилийн өмнө баярт 1024 хүчтэн зодголсноос Дорнод аймгийн Чойбалсан сумын хариат Дорнодын хумбан хар хэмээх балсан түрүүлж арслан цол авсан бол Мөнгөнмөртийн чимэд арслан 9 таван үзүүрлээ. 1937 оны улсын баяр наадамд 896 бөх барилдаснаас Манлайбаатар дамдын сүрэнгийн зээдүү Дорнод аймгийн Гурванзагал сумын хариат Баргын гилэг 10 давж түрүүлэн арслан болж Архангай аймгийн Хайрхан сумын хариат Аат Лувсан жамц 9 давж үзүүрлэн заан цолонд хүрвэ. 1938 оны улсын баяр наадамд 1024 хүчтэн зодголсноос Архангай аймгийн Жаргалант сумын хариат Эрен хавирт хэмээх төрбот заан 10 даван түрүүлж 1924 онд болсон хамгийн сүүлчийн 10 засгийн наадмын түрүү бөх Өвөрхангай аймгийн Тарагт сумын хариат Банди заан 9 даван үзүүрлээ. Түрүүлсэн Төрбот үзүүрлсэн банди нарт улсын арслан цол болголоо. Эрен хавирт Төрботон 1936 онд улсын заан, 1938 онд 33 тайдан түрүүлж улсын арслан болсон бохоо. 1939 оны улсын баяр наадам 512 барилдаснаас Булган аймгийн Салинууран сумын харьяат шинэ цэрэг Төвдөндорж 9 давж төрүүлэн улсын арслан болж, Завханы урт гарт лхагва арслан 8 давж гүзүүрлээ. Урт гар тамхи лхагва арслан 1950 онд улсын наадмын тавын даваанд дайнаа начинтай барилдаж гүнэнэ. 1940 оны улсын баяр наадам 512 хүчтэн зодоглосноос Ховд аймгийн Буян сумын харьяат улсын зан Ванчинхүү төрүүлж, Дорнод аймгийн Чойбалсан сумын харьяат улсын зан Дамчаа үзүүрлжээ. Энэхүү улсын зан Ванчинхүү улсын зан Гулзагай хэмээх дамчаа нар улсын арслан цол хүртлээ. Ховдын жижиг Ванчинхүү нь 1932 онд начин, 1936 онд зан, 1940 онд 31 дээдэн төрүүлж улсын арслан болсон бөхөө. 1941 оны улсын баяр наадам. Ардын хувьсгалын түүхэд 20 жилийн өмнө баяр 512 барилдаснаас Булган аймгийн Салингүүрэн сумын харьяат улсын арслан Төвдөндорж 9 давж 2 хаан төрүүлэн 25 насандаа аварга болж, Дорнод аймгийн Халхгол сумын харьяат 1903 оны Даншин арслан Хасын хүү Өлзийсайхан 8 давж үзүүрлэн арслан цолонд хүрлээ. Өлзийсайхан арслангийн хүү нь спортын гавьяат мастер улсын арслан Эрдэнэ Очир билээ. 1942 оны улсын баяр наадамд 360 хүчтэн зодолсноос Хөвсгөл аймгийн Төнөд сумын харьяат улсын зан Хужаа хэмээх Чүлтэм сүрэн 9 таван төрүүлэн, Завхан аймгийн Сонгино сумын харьяат улсын зан Нахиу хэмээх Санж сүрэн 8 давж үзүүрлээ. Төрүүлсэн Хужаа Чүлтэм сүрэн үзүүрлсэн Нахиу Санж сүрэн нарт арслан цол олголоо. 1943 оны улсын баяр наадам 512 хөх барилдаснаас Архангай аймгийн Хайрхан сумын хоёр хүчтэн тэргүүн баривлаас тар шалгаран үлдэж, улсын зан Аатал Лувсанжамц 9 таван төрүүлж, сууж ордог учраас суудаг хэмээн нэрлэсэн улсын начин содов 8 даван үзүүрлээ. Аатал Лувсанжамц суудаг содов нар хоёулаа улсын арслан боллоо. Аатал Лувсанжамц арслан нь аймгийн наадам төрүүлсэн бөхөд гөлөм мөх сургаар замын айлаас нанжин гахай гөлөм зээлэн буцахтаан өгч хэлсэн амандан хүрч байсан аатай бөхөө. 1944 оны улсын баяр наадам 512 хүчтэн зодолсноос Архангай аймгийн Хайрхан сумын харьяат улсын начин Чимэд очир 9 таван төрүүлж арслан болж, Булган аймгийн Салингүүрэн сумын харьяат Төвдөндорж аварга 8 давж улсад анх удаа үзүүрлээ. 1911 оны Даншин наадмын түрүүх их Монгол Шарвжамц аварга 67 насандаан 1944 оны наадамд зодоглож байгаа нэ. 1945 оны улсын баяр наадам 512 барилдаснаас Төвдөндорж аварга 3 дахь удаа ган төрүүлж даян аварга цоллож 8 давж үзүүрлсэн Хөвсгөл аймгийн Цагаан сумын харьяат улсын зан Цэвэн аравдан улсын арслан боллоо. 1946 оны улсын баяр наадам. Ардын хувьсгалын түүхэд 25 жилийн өмнө баярт 1024 хүчтэн зодолсноос Булган аймгийн Салинүүрэн сумын харьяат Төвдөндорж аварга 10 давж дөрөв дахь удаагаа төрүүлж, Архангай аймгийн Хайрхан сумын харьяат улсын арслан Чимэд очир 9 давж үзүүрлэн 30 насандаан аварга цол авлаа. Улсын баяр наадамд начин зан арслан аварга цолтой 1024 мөхчүүд барилдлаа. Бүх барилдааны төгсгөлд даян аварга Төвдөндорж самдан чимэдтэй. Арслан Чимэд очир даан самбуутай барилдаж Төвдөндорж аварга 10 давж даяар дуусах даян аварга цол авлаа. 1947 оны улсын баяр наадам 512 хүчтэн зодолсноос Дархан аварга Төвдөндорж залуу аварга Чимэд очир хоёр Чехийн Праг хотноо болсон дэлхийн залуучууд оюутны наадамд төлөөлөгчөөр явсан тул зодолсонгүй. Наадмын бүхэн барилдаанд хуучнаар Завхан аймгийн Жаргалан сумын харьяат хязгаарын цэргийн Батсуурь 9 таван төрүүлж арслан цол авч Өвөрхангай аймгийн 30 сумын харьяат улсын зан цоодол 8 даван үзүүрлээ.